хуя! Та татуу саюу болоод байна. За хөвч. Асараа. За бас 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 бас. Яа, эргээд стримдээ тавтай марл гайс. Лайв стримийнхаа доор коммент үлдээгээд тэгээд жиртагийнхаа дүрс рүү хамтдаа шилж эцгээ. Оош. Oh no, cringe. Яг тэр их ахын мөр. Өнөөдөр жоохон лилогийн характераар гоё тоглоноо. Дээр мэр, муулга дээр м юу байт бүгдийг нь хийн зөө. Ойлгос. Оо энэ дээвэр дээр онгоц монгоц осолтоод бүрлээ ч гэнаа. Oh my god. Хүм байна уу? Ээ хүм байна уу? Хүм байна уу? Энэ тал цагдаагийн газар үхчихлээ. Ээ. Туслаарай. Хүн залгаадах юм аа энэ хин бэ? Чи энэ хажуу залгаад юм уу? Хин бэ? Энэ хин залгаад байна. Яа. Оо, босс өштэй. Яа, би энэ СК дараа тэр чигтээ гаццсан. Гяс босгол имлэг орё да. One eternity later. Яг л тусламж үзүүлээ тэгтэлтэй цагтаа. Йоо. Йоо, юу өст ингээл. Йоо, ёстой сайхан боллоо. Энэ залууд юу тохиолдоо вэ? Энэ бас юу болоо вэ? Энэ залуу их гонхтой харагдчих шүү. За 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 гарай гарай. Баярлаа. Тийм ажиллаа. За залуу. За үйд. Яаж ач хийлэн бэ? Ой ой ой. Ой манай мопедиг ой уулгаалцлаа. Манай мопедиг тогцаа. Айдас гоё юм унаа явчихнаа. Мопедийн аваал гардаг хэрэгсэ. Ойлооч бас гоё юм унаа л явж гэнэ. Оо энэ дэс ягаан машин ачиж чо. Oh my god. Алга болчихлоо. Оо тийш орчлоо шүү дээ. Ган суугараа, ган суугараа. Ой, миний машин бо. Оо, я на Австрийн миний машин бо. Оо, миний машин бо гэж шалгаж ийцсэн биш үү шөө. За, нэг ганц хоёр олох уу яагаад байцаа яах вэ? Амар болсон байлээ. Ээ, маа. За, за, за. Та нэг султаа. Ээ, за, энэ манай хүн юм шиг байна. Аа, сайн байна. Тийм. Одоо дөрөв хүн л байлдах юм биш үү? Кин байлгүй яах уу? Газ багаж руу суучих залуу. Шалтагш. Нэх нэх утахгүй гш. Нэх утах. Гялцул хэдвэл. Гяс, гялцулч. За, нэх утахгүй. Чи нэг нь хөз үтч. За, за, тэгэл угсаа хоёр үндэм чи живэлддэг штэ. Одоо яаж хорлож байгаа юм бол хүнийг. Энэ машиныг импаунд нь тэгээд өгөөч тхүү цагдаа. Энэ одоо нэг трол ирээд энэ машин чи бөөгнөш тавиад. Аа, хасаг өтрөл үгс. За. За, гурван барьцааны үнтэй бид нар ажилдаа орлоо. Би ох за тав. Аа би ох. Чи ухчаага нь хоёр итер гоё. Яа. Онгоцгүй спайк трапгүй. За онгоцгүй гэж байгаа нэг төдрийг авчирчихсэн төгөлтлээд тесттэй. За тэгээд юу шүү за. Аа тэр нэг хурдны машин байна шүү дээ танаа цагдаа нарын. Танаа нэг цагдаа нарын хурдан тэрэг байдаг та. Аа байлгүй яах вэ. За тэрий чи 3 минут техни 3 минут төлөмөргүй байна да. Дараагаар нь орж ирэх хэрэгэж ёо. Аа. За ойлгос ойлгос тэр гур юм уу? Тэ тэгэлгүй яах вэ? Аа би сима хин дүгэн за. Аа кейл дүгэн за. Аа. Чи кейл мөн бистэ харка. Аа. За би чам дүгэн за. Тэнгүүтээ угсаа наа хоёр хүн сууж явж байгаа машин л хөөж таран за. Бит хоёрын машиныг хөөж таран. Тэгэхэр чи юу нь бол маш л сайн зүгт хэрэгтэй байна да. За. Окей. Яа энэ үуд яг яац юм бэ нада үуд нь яалаа гараа явчлаа нэг нь хэллоо о май год кринге явцсан шүү гагэра зэрэгчгүй хэлгүүтээ ёо ямар амар мөрөгдөв бэ цагтаа нараа чи хаана вэ баруу тал нь гэсэн шүү ой ирэх мэ хаана вэ Хөөй бо. Хууя. Аль дуртай өнгөндөө суу гэж байгаа юм бэлцтэй байна. Хөө, ирэх мэ. За бич. Бэ. Аа за. Мана хүн хайчсан болоо. Мана үнийг хин? Мана үнийг хин авчихваа. Та энэ ирэх мэ хайчихваа. Барцаны хүн аваа явуулчлаа мэдэрл юм шиг. Хөөй, барцаны үн аваа явуулчлаа гэдэг юм. Мана үнийг. Юу гэсэн үг? Нүд копи бүр гахац.
Буу дуудгаад байсан чи аваа явцсан чиг нөө хаа нөгөө одоо тэгээд гарбуу арилач гээд энэ доошо яваадах юм. Доошо гэж хаа нэвж байгаа хоёр. Нөө нэг доо. Шатны доошо юу? Нөө нэг бол хоёр юу өгдөн штэ хоёр гараж зэрэгцэн. За мэдгүй ээ би зуухтаа авцтай маа нэрэ. Ойлгох юм адаг. За одоо гоё зүхтж байгаа юм шиг дүр зургийг үзүүлэх болно та нарт. Тэгээ баригдан эцсүүлдэн. Аа жахтээ бас ирэх гэж байгаа юм шиг болсноо ирэхгүй байх иймэрхүү уу юу бас байна. Йоо миний тоглоом амар гацаад бүр яг юу болоод байгааг ойлгохоо байж эхэлж байна. Яг одоо бол хэдэж бүтшгүй машин. Оо яг гоё энжин дээр эргээд орсон. Маш гоё смут орсон. Дараагийн уулзураар баруун ирэх нь тод ирэх гэж байгаа юм шиг олсон хурдаа дутуу асцсан. Шууд уулын өөдөө өгсөн. Энэ цагдаамаар яагаад намайг хөхгүй ирэх мэт хоёрыг л өгд. Огсол. За залуу. Ямар л за зогслоо за залуу. Хаан олцхой хэдүүлээ. Нахихо. Араа сурдлаарэ. Ой ой чи шуу гавлцж байгаа юм бороро? Аа, таклтж гавлаха болцсон юм уу бороро? Гэртээ харъя та. Би гата гараагүй шүү дээ. Гава тайлуулмаар энэ гава тайлуулмаар энэ чат нороо нороо төрөөрө татлааш. Яа яа. Тахлит юугаа ягаарай. Энэ фантастик плазат дээр байгаа мэт хаа. Чи хатчих дээ чамх сэрчилчих шүү. Тэгээ манай би дотор байна. Энэ эсэмжийн хаанаас идээр агуу? Эм би юу? Эл гадар хөвтөж идэг штэ. Оо тэгээ. Манай байран дээр хөвтөж идэг штэ. Аа. Оо, явцгаая даа сах. Голтон. Оо, ёо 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 ёо. Гарцсан энэ тэнгэрч өстө сайхан харагдчих шүү. Оо. Оо, энэ өстө улаагаад л энэ хитэн гүүр чинь ч бас сайхан харагдаад байгаа л таа штэ. Мөө мөө мөө. Энэ арын гүр төр сүулт өрсөн сарны гүр мөн үү энэ сая өнгөрдөг. За баг мөн л юм шиг байна. Бүр хитэн юу төгжрөл бэ? Окей. Явчих шүү. Яс. Zato sabi onsa Hamuta bi chatsa Khurntagin ter shej Khurntagin bi bo Khoir tsagta Tendne kukhts Yuu olod baina be bur Oo Anar tas aldag saykha ashiglaj baina shu te Inge shidchikh yum u Тэгээ ял малаа идэлж орхоо болцсон юм уу? За, зэ шидчихдэг л хорвоо юм байна шүү дээ. Байна. Аа, энэ хаалгад олцтой шүү дээ. Шибашки. Юмнууд аваг. Хоёр нь унсан шүү. Хоёр нь унсан шүү. За, хараахан жийлдүүлж амдаагүй байгаа шүү. За, намайг эндээс гарах хүн байна уу? Эндээс яаж гарах вэ энэ шоронгоос? Цагтай байна уу? Очоод алаад өгье. Ос ясаа. Арса. Ба ингээд чорондоо ороод сайхан гарч ирлээ гэж. Хэрхэн хугацаанд их сайхан их сайхан хэдэн минут байлаа. Чоронд байсан хэдэн цаг минут. За, өнөөдөр чинь хийх ч юм их байна да. Хэдүүлээ нэг хэдэг юм барьж аваад эхнээс нь эхэлж яах уу та. Оо нэрэ базраа орж ирэв үү? Ой, за суух уу залуусаа? Ажил хийх үү явж? Тийм та. А, явцгаа. Би нөөр имлэг дээр болчихсон. Ер нь бол 100-ны л хувьтай ажилдаа ер нь бол бид өөр хийх юм байл. Гэс гэс хэдүүлээ сайхан бас бараа бараагаа гэж тохироод яв. Анда задуусаа бууч. За тэгээ хойш ороо сайхан. Чи бүсээ тайлах хэрэгтэй юм болов. Аа за. За ирсэн шүү. Энэ яд юм бол. Үсгээд цэцгүй. Хийгээд үзье. Тэ юус хийгээд цэцгүй. За. За ангасаа. А би нөгөө алга болгоч. Нэг нь ухчаар гээсэн. Оо, термайтлах уу чи өөрөө? Ой ой ой. Ой ой ой.
Ой, залуу мань, ой, залуу мань наашаа ирээд урдаа зогсоорой. Урдаас их аа. Ташуу зураас аа, сүрэндэр гээд үчичдэг байгаа шөө. Тэнгүүц чи. Чин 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 чин. Ой, энэ залуу чи бүр ой, юу аа, биш. Юу л аль нь лээ. Аа, чи юу лөө? Аа, тэ таасаа очоод зогсоох тайл. Яндаа нэгэд давраа шиг дундаар шүү. Бод чи шавэ таны бүгд ингэж. За, наана сүрэндэр гээдсаа. За, ташуу зураас аа, сүрэндэр гээс. За, яваа. Одоо. Бирээр доодаашаа. Ой ди юу юм бэ гайс? Дахиад. Оо! Мэ захаач. Хөлөө энийг онголголтоо. Ой хин тэр майттай би онголгоорой. За би нөгөө цаасыг дараах. Наач би онголгох юм. Хувцас тань яаж тэгэв? Яг л. F1 булчин дээр player interaction хэсэг дээр байгаа. Close гэдэг. Тэгээд ташууд ураас заа яваад сүрэндэр булчингаа ажиллуулчих цаад тасаа би дэг бичиг баримтны хэрэгтэй зураг татгах мэдээ энэ гонхорлоо орж байгаад нохоо татгах их сүлж шатчих өглөө. Ой зүрч ихтэй шатчих шүү гараараа манай. Гараараа. Гараараа. Йоо! Тэ цаал өстэй яг ажилтай өгч та нар яаж юм бэ манийга доош хар ус байхгүй. Э чи бүр энэ үү төртлөө шатдаг болсон юм уу? Hello юу? Тийм ганц шүү. За ямар ямар шатлах тав. За лил болцох уу? За тэгье. Ямар олон барьцааны хүнтэй болгооч. Э юу нэг шиг цагтаа уснаарэ. Уснаарэ. Мосо хамгаач. Яасан олон хүн барьцаал дээ. За улаан малгата. Бид нар шаардлагаас тавьчихвал та нарт ч амар юм болов уу гэж бодлоо. За. Нөхөр хуцтай. За гурван шаардлага тавина. За эхнийх нь болохоор мэдээж spike trap гү. За. Хоёр дахь юу гү? Бодоогүй юм чи. Аа бодоогүй энэ яваса тодромцож таа. 10 минут яач дээ. Хоёр сэвтэр 5 минут. Интерсептер гү. Аа. За наатрах хилцээ. Мэдээ. Гуравтхан. Манайха полигон. За, гуравтхан аяа өгөх. 30 30. Нэстэг тэрэггүй байл. За, тэгээ нэстэг тэрэггүй байл. Тэгэл болчихно доо гэж сайхаа. За. Тийм дээ. Сайхаа. За, хорндоо би тань нэг юм харуулах гэсэн. Аа за. За, одоо хэдүүлээ сайхан авсан ид зүйлсээ бүгдийг хуваарлаад. Аа, шахаа. Болсон. Явах уу? Яв яв. Ай, хөтлөө явцлаа. Бүгд сандрашас. Эсөө миний машин авсан ш. Ээ машин дээр авсан. За вэт сүйтэй өмссөө. Үсээ зүгээд. Одоо бүсээ тайлаад. Би мөрцөн шүү. Туу. Миний машин янз бүрийн хараатай. За залуусаа би усан доор явж шүү. Йоо, бас сэлхийг үзүүлдэг штэ. Эргээд эргчлээ ойлон л байна. Осруу боцгоо. Боцсон шүү дээ. Цаавсэр. Мстаа. Осрааш. Яваа баруун, баруун шууд баруун. Наа, одоо нагаараа баруун. Би баруун биш ээ. Шууд нагаараа чигэр хараа, чигэр хараа. Шууд усруу. Жинтээ. Эттэ. Гэрэл замаар явж байгаа. Нэг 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 нэг. Хоёр хоёр хоёр. Итгэхий гүнрүүн сур эсэлж болохгүй шүү. Өгчтэй шүү. Би онгоцтой очиж байгаа шүү за. Оо за за. За би баригцсан шүү. За юмнуудаа угаасаа аваад далт хийсэн мэт дээ. Иртэ өрдийн цагт хідэн залуучууд палито дээрэмдэж байжээ.
Тэд маш амжилттай зугатаад бүх юмаа байршуулад буцаагаа цагдаа нартаа баригдчихэ гэж. Үргэлжлэлийг оройгоос биш юу? Үргэлжлэлийг дараагийн нугараас хүлээвч үзтөх.